Удам их орны минь хангайгой уул талыг дамнан 1815 км алсран зурай хөгжлийн их замын 80 зүрлэг өртөөнүүдэд төмөр замын аюулгүй ажиллагааг дархлан сагсан төмөр замчдын маань үе залгамжлан бичлсэн 70 жилийн намтар түүхүүд бий. Дамнсан онцгийн сорилтуудыг туулж 70 жилийн хамтын ажиллагааг бичлсэн Улаанбаатар төмөр замын үе үеийн Монгол Орос төмөр замчдын зориулан бүтэв. Өнөөдрийн Монгол улсын төмөр замын бүтээн байгуул түүний талаар ярихын өмнө эхлээд 20 дугаар зууны түүх, 20 дугаар зууны ихэнх үеийн түүхийн хуудаснаас ярих гэж бодож байна. Хөгжил одоо юм гэдэг чинь эхлээд төмөр замаа байгуулчихад төгсгөл дээр нь хөгжил бий болдог гэсэн бичигдээгүй хууль байдаг. Төмөр замыг ярих үед бол хөгжил аюулгүй байдал, колоничлол одоо энэ бүх улс төр геополитикийн асуудлуудыг салахын аргагүй юм л да. Тиймээс энэ төмөр замыг ярьж байгаа үед бол бид нар энэ улс төрийн чухал юм уу, түүхэн нөхцөл байдал нь чухал юм уу, хөгжил нь чухал юм уу, тусгаарлалт нь чухал юм уу гэж салангад авч үзэх бол жаахан өрөөсгөл зүйл. Тиймээс цогц байдлаар авч үзэх хэрэгтэй. Эрийн чадлаар хангал дөгшин дүүг сурган номогдох Монгол хүн эрдмийн ухаанаар 3300 морины хүчтэй элчит тэргийг үйлдвэрлэн жолоодсон түүхийн энэ багтан хуудсыг Монгол Оросын хувь нийлүүлсэн нийгэмлэг Улаанбаатар төмөр зам гэдэг билээ. 20 дугаар зуун бол хүн төрлөختний түүхийг өөрчилсөн аж үйлдвэрлэл төмөр замын бодлогууд түүнийг дагсан олон улсын тэмцэлд улс гүрнүүд өөрийн орон зайг бий болгох тэлэгт тусгаар дэгтэн лом баттгах өрсөлдөөний зүүн байлаа. Үе үеийн их орончдын минь цашгүй тэмцлэр сэргээ мандуулсан тусгаар дэгтэнлийг энхийн хөдөлмөрөөр батлан бэхжүүлэгч Улаанбаатар төмөр замчдын 70 жилийн түүх бол монголчууд бидний тусгаар дэгтэнлийн түүх юм. Монголчууд бидний хөгжлийн зам. За тэгэхээр ерөнхийдөө бол Монгол улсын төмөр замын хөгжлийн түүхэн үүсэл хөгжил бол яахаргагүй олон улсын харилцаа хаант Оросын геополитиктэй шууд холбоотой явж ирсэн байдаг. Тэгэхээр 1886 оны Санкт-Петербургийн гэрээгээр бол 9000 км үргэлжилсэн Сибирийн төмөр замыг 1400 км үргэлжилсэн дорн тэтний төмөр замтай холбох энэ асуудлыг бол Санкт-Петербургийн гэрээгээр эцэслэн шийдвэрлсэн. За энэ гэрээн дээр бол хаан засгийн гадаад хэргийн сайд бол Лобонов, Астовский, за Манчин улсын одоо төрийн зүтгэлтэн дипломатч Ли Хунжун нар гарын үсэг зурж за дорн тэтний төмөр замыг бол барих асуудлыг бол эцэслэн шийдвэрлэж байсан. За энэ 1890-ад оноос бол ер нь хаант Орос, Япон, Манчин улс энэ орнуудын хооронд бол төмөр зам тавих ийм өрсөлдөө эхэлсэн гэж үздэг. За нэг ёсны их гүрнүүдийн бас геополитик төмөр замын талаарх геополитик гэх юм уу. За 1891 онд Оросын холбооны улс Алс дорнодын чиглэлд улс Транссибирийн төмөр замыг байгуулах нүсэр том төлөвлөгөөг Александр 3 дугаар хааны үед хэрэгжүүлж эхэлж за энэ хүү том төслийн ажил бол үндсэндээ 1904 онд бол бүрэн ашиглалтанд орсон. Хаант Орос өөрийн Сибирийн нутгаар хөндлөн голд энэ Транссибирийн төмөр замыг тавьснаар Сибирийн нутгийг Батбих одоо эзэнтэй болгох. Хоёрдугаарт Орос хаант Орос номхон далайн
их гүрэн болох ийм одоо давхар ус зорилгыг агуулсан ийм том бүтээн байгуулалт байсан. Арванаймаас 19-р зууны үед британчууд чулуун нүрсийг коксжуулан болд төмөр гарган авах технологиг нээж мөн уурын хөдөлгөөрийг зохион бүтээж аж үйлдвэрлэл тээврийн хэрэгсэлд ашиглаж эхэлснээр аж үйлдвэрийн хувьсгалыг эхлүүлж олон улсын худалдаа харилцаад далайн тээвэр логистикт ноёрхон байдлаа хамгаалах шаардлагатай боллоо. Үүний тулд аж үйлдвэрлэлд шаардлагатай чулуун нүрс, төмрийн хөдөр, өнгөт металлын эрэдэс бүхий баялаг орд газруудтай төв болон Өмнөд Азийн улс орнуудыг колоничлон улмаар төмөр замын сүлжээ үүсгэн нөлөөндөн байлгах гадаад үйл ажиллагааг Сэрэг Зевсгийн хүчээр эрчимтэй явуулж эхэллээ. Үндсэндээ Оросын хаан цэцэг бол Порт Артурт хамгийн гол нь алс орнуудын төмөр замын Транссиберийн төмөр зам, Дорнод хятадын төмөр зам, Өмнөд Манжуурын төмөр зам, Дайлиан гэдэг энэ төмөр замын энэ томоохон сүлжээ бол эцсийн цэгтээ бол энэ далайн эргийн Порт Артур дээр бол төгсгөл болж байгаа. Тэгэхээр хаант Орос бол алс орнуудын геополитикийн хүрээнд төмөр замынхаа сүлжээг өргөжүүлэхэд бол алс орнуудад төлдөггүй томоохон тэнгисийн цэргийн бомб тотыг бол одоо байгуулах маш шаардлагатай байсан. Төмөр зам нь тухайн бүс нутагтаа улс төр эдийн засаг, соёл угсаатны бүтцэд сайн, муунд шууд нөлөөлөл авчирдаг онцлогт. 19-р зууны сүүлчээр хаант Оросоос Транссиберийн төмөр замыг байгуулж Азид орнууд намхан далайн бомбтой холбохдоо Япон хятадын 1895 оны Шимоносекийн гэрийг Франц Германы тусламжтай өөрчлүүлж Лядоны хогт дайлны бомбт байгуулсан нь Монголын гадаад нөхцөл байдлыг элс өөрчилж монголчуудад төр улсаас сэргээ мандуулахад нь чухал төлөвлөс болсон юм а. Шимоносекийн гэрээгээр олж авсан эрхээ алдсан Япон хаант Оростой 1905 онд айтаж Портсмутсын гэрээгээр Лядоны хогийг Өмнөд Манжуурын төмөр замтай эзэмших болсон төдийгүй нөлөөний хүрээгээ тэлэх зорилгоор 1932 онд Дорнод Манжуурын төмөр замыг хамарсан Манжгоо улсыг байгуулсан. Тухайн үед бүгд найрамдах Монгол ард улсын байрны хувьд батлан хамгаалах, зөвлөлт толгойд улсын хувьд Азид орнуудын аюулгүй байдлаа хангах төмөр замыг байгуулах шаардлагатай болсон юм а. Улмаар 1939 оны халах голын 1945 оны чөлөөлөх дайнуудын ялалтын үр дүнгээр бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолыг олон улсууд хүлээн зөвшөөрөхөд хүрсэн юм. Энэ түүх эндээс ингэж хэлсэн. Өнөөдөр монголчууд бид мөн л энэ далаад гарцтай болохоор тэмүүлж байгаа билээ. Энэ удаа бүс нутагт хамтын ажиллагааны шинэ сорилт биднийг сорж байна. 1896 онд хаант Орост 2 дугаар Николай хаан ширээнд суух ёслуулсан. За энэ ёслолд бол Манчин улсаас Ли Хунжан гээд сайд, Японоос Ямагата Аритома гээд бас төрийн сайд ингээд одоо том тэр үеийн төрийн зүтгэлтнүүд өргөж оролцсон байдаг. Ёслолын үеэр хүн анзаараагүй нэг зүйл юу болсон бэ гэхээр яг энэ ёслолын үеэр хаант Орос Манчин гүрэнд төмөр зам тавих эрхийг олж авсан байдаг. Өөрөөр хэлбэл одоогийн зүүн хойд хятад за Манжуурч гэж нэрлэдэг энэ Манжуурын нутгаар Дорнод хятадын төмөр замыг тавих эрхийг хаант Орос одоо Манчин улсаас яг энэ ёслолын үеэр одоо нууц гэрээ байгуулж олж авсан ийм түүхтэй. За ингээд 1896 оноос эхэлсэн энэ өрсөлдөөнд дараа нь Япон нэмэгдэж орсон. Япон бол хаант Оросоос 10 жилийн дараа 1906 оноос Өмнөд Манжуурт өөрөөр зүүн хойд хятадын чинь бол хоёр хэсэгт байдаг. Хойд Манжуур, Өмнөд Манжуур гэдэг. За Өмнөд Манжуур нутагт нь төмөр зам тавих эрхийг бол Япон олж авсан. За 1898 онд хаант Орос Чин гүрнээс энэ газрыг бол 20 жилийн хугацаатай түрээсэлж авсан. За энэ түрээсэлж авсан цагаас одоо хаант Оросын алс орнодод явуулсан бодлого бол бодитоор баримттайгаар бол хэрэгжих тэр үндэс тавигдаж эхэлж байгаа. За түрээсэлж аваад барьсан анхны барилга бол энэ төмөр замын буудал. За энэ Дайланд хаант Оросын оруулсан хөрөнгө оруулалтын нийт хэмжээг бол тухайн үеийнхээ өргөлийн хэмжээгээр 30 сая алтан рубль гэж тооцдог. За энийг өнөөдрийн рублийн тооцоогоор авч үзсэн бол 11.9 сая рубльтэй тэнцэх тийм хөрөнгийг бол Оросууд энэ Дайланд оруулсан байдаг. Үүнийг бол 1901 онд бариад 1903 онд барьж дуусгасан. За Орос Японы дайны дараагаар 1905 онд энэ төмөр зам бол Японы мэдэлд шилжсэн. За Японууд өөрсдийнхөө мэд төмөр замыг авсны дараагаар бол өргөн царгийг бол нарийн төмөр цариг болгож өөрчилсөн. За ингээд Оросын мэдлээс Японы мэдэл шилжээд
1945 оны хүртэл Японы мэдэлд байж байгаад за юм 45 оны 8 сарын сүүлээр зөвлөлтийн улаан армийн цэргүүдүүд энийг бол чөлөөсөн. За чөлөөснөөс хойш энэ төмөр зам бол одоо зөвлөлт холбоотой улс буюу Оросын мэдэлд 1955 оны хүртэл эзэмшилтэнд байсан. За тэгээд 1955 онд бүгд найрамдах хятад ард улсад шилжүүлж өгсөн байдаг. За энэ алс дорнд руу явуулсан буюу дорнод хятадын төмөр зам бол Монголын нутгаар тухайлбал бараг хайлаар харбины хооронд бол 333 км төмөр зам тавигдсан. Монгол төмөр зам барихаас өмнө бол хятад 100% хятад өөр Монгол төмөр зам барьсан түүх бол бас сонирхол татдаг. Юг бол энэ их гүрнүүд ялангуяа энэ манай хоёр хөршд бол энэ хэл залгаа орнуудад төмөр зам байгуулж нутаг орныг одоо эзэмших уул уурхай нээх эдийн засаг улс төр геополитикийн нөлөөгөө бэхжүүлэх юм сонирхол маш өвчтэй явагдаж байна. Хаант Оросчдэр дунд дэргэн улс сүн ятсаны засгийн газрын үйлчдэр Монгол болон 100% хятад энэ Монголын тэгшиндэрлэгт одоо төмөр зам барих том төслүүд одоо босрууж саналууд гаргаж ирсэн. Тэгэхээр монголчуудаас анх түрүүн энэ төмөр замын бүтээн байгуулалтыг харж нүдээр харж төмөр замын дууг сонсож төмөр замаар одоо найз цаашаа зорцсон хүмүүс бол одоо хөлбөмбөрийн монголчуудаа гэж хэлж болно. Хөлбөмбөрийн тал нутагт бол одоо төмөр замын 15 өртөө байгуулагдсан. Хамгийн баруун талын өртөө нь бол Манжуур өртөө, хамгийн зүүн талын өртөө нь бол Хянган өртөө байгаа. За яагаад гэвэл 1911 онд бид тусгаар технологи олохоос өмнө бас Манчин гүрний одоо сарьяанд хариалагдчихсан учраас Манчин гүрэнд төмөр зам тавих эрхийн төлөө өрсөлдөөн Монголыг хамарч байсан. За 1911 оноос эхлээд халах Монгол тусгаар технологи зарлж өөрийн гэсэн одоо төр улсаа байгуулж энэ утгаараа бас халах Монголын нутагт төмөр зам тавих ийм өрсөлдөө эхэлсэн. Энэ 1911 оны 7 сард 8 дугаар богдод даншиг өрх том ёслол наадмын үеэр халахын 4 хаан шав таван гушууны Эрдэнэ шан зүй яамдын голлох өөрөг нөлөө өгөхий төшмөд төрийн зүтгэлтнүүд цуглан уулзаж хаант Орос улсаас тусламж гуйх энэ загтлыг 21 зүйл загтлыг одоо үйлдсэн байдаг. Эрдэнэ чин хандорж даалам цэрэнчэнд хайсан гүн нарт даалгаж илгээсэн байдаг. Энэ 21 зүйл загтал дээр Монгол газар Оросын худалдааг дэмжих, алт мөнгөний зойр уурхайг нээх, мөн төмөр зам байгуулах, өртөө төмөр зам байгуулах, цэргийн болон бичгийн эрдмийн сургуулиуд байгуулах гэсэн энэ зүйлийг нууц болцооны дагуу одоо үйлдье. Буюу одоо нууц энэ талаар нууц гэрээ хэлцээр байгуулж Монгол төмөр зам байгуулъя гэсэн ийм саналыг халахын 4 хаан Богдхан одоо хаант Оросд тавьсан байдаг юм а. Бээжингээс буюу Манж Чингис засгийн газраас Батгол төрийн сүүл хэвт ёсны эхний үед тавьжсэн тэр одоо Монгол газар төмөр зам тавих одоо бодлогыг бол халахын ноёд 8 дугаар богдын институцийн бүгд дуу нэгтгэр эсэг үзэж байсан ба. Яагаад гэвэл зэрэг энэ төмөр замын одоо тавих бодлого чиглэл одоо хаанаас байна? Тэр зүгээс маш их одоо үндэсний хувьд үндэсний оршин тогтнох аюулгүй байдлын хувьд хог хохиртой гэдгийг одоо тооцож үзсэн учраас энэ төмөр замыг Оросыг түшиж Москвагаас Оросын Баатар цагаан хаантай хэлцэн тохиж тавих нь монголчуудын хувьд үндэсний аюулгүй байдлын хувьд нэлээд алсыг харсан ийм том шийдэл болсон. 1913 оны 10 дугаар сараас 1914 оны 1-р сар хүртэл Монгол улсын анхны ерөнхий сайд Сайн оюун Наман Сүрэн хаант Оросд айлчлал одоо хийж олон гэрээ хэлцээрүүдийг одоо хийсэн байдаг. За энэ айлчлалт бол нэг анхаарал татах нэг зүйл вэ. Үүнд одоо Сайн оюун хаан Наман Сүрэн дагалдаж
шүүх яамны дэд сайд уюудаа дагалдан явсан байдаг. За энэ хүн ямар учиртай хүн бэ гэхтэн зэрэг энэ хүн бол жирмийн чуулганы дэд дарга. Харчин өмнөд хошууны засаг ван удаа гэж хүн байна. Энэ жирмийн чуулганы 3 хошуу, баргын 2 хошуу энэ нутгуудаар бол одоо Дорнод хятадын төмөр зам буюу тухайн үед яригдж байснаар бол Дорнод манжуудын төмөр замын нэлээд одоо урт хэсэг бараг 500 км орчим төмөр зам бол одоо энэ Монгол хошуудаар дайж тавигдсан байдаг юм. Монгол улс нэгэн одоо тусгаар тогтнолоо. Тийм учраас одоо урд манжийн төртөө байгуулсан гэрээг өөрчилж одоо богдхаант Монгол улсын засгийн газартай төмөр замын асуудлаар одоо гэрээг шинжилэн байгуулна уу гэсэн ийм хүсэлтийг бол одоо сайн аян хаан намын сүрэнгээс тавьсан байдаг. Үүний хариуд Оросын гадаад яамны сайд Сазановоос одоо ямар тайлбар өгсөн бэ гэдэг зэрэг. За энэ гэрээг бол одоо бид нар урд манжийн төртөө их удаан хугацааны гэрээгээр байгуулсан. Одоо энэ гэрээнд бол хятад болоод Монгол аль нь ч одоо энэ нэг одоо хилцэх хэрэг байхгүй юм аа. Харин гэрээний хугацаа дуусахтаа зэрэг бол энэ асуудлыг одоо ярилцж үзэж болох юм аа гэсэн ийм байдлаар хариу өгсөн байдаг. 19-р зууны сүүл 20-р зууны эхээр төмөр зам тавихын ирээдүйг харж их одоо хөөцөлж байсан төрийн улс төрчдийн дотор бол Петр Бадмаев гэж хүн байсан. За Петр Бадмаев бол нэг 2 одоо төмөр замын санал дэвшүүлсэн байдаг юм. Нэг нь бол одоо Семипалатис хотоос ховдоор одоо манай баруун хязгаараар юм да ховдоор улаастайгаар дайруулад тэгээ өргөөгөөр дайруулад хайлаар хүрэх төмөр зам. За хоёр дахь нь бол Петр Бадмаев дэвшүүлсэн төсөл бол Месавая гэж хотоос хяактаар дамжуулаад өргөө за урагшаага сайр ус Нинша Ланжоо гэсэн ийм одоо 2 төслийг тэр Петр Бадмаев бас дэвшүүлж 2 дугаар Николай хаанд Оросын сангийн сайд Сергей Виттэд танилцуулж маш их одоо хөөцөлж байсан ийм төвхтэй. Монголчуудын тухайн үеийн хэвлэл мэдээлэлд ч гэсэн Монгол газар төмөр зам барих нэгэнт цаг хугацаа болчихжээ гэдгийг бол хэлжсэн. Тухайлбал 1919 онд хэвлэгдэж гарч ирсэн нийслэл хүрээний сонин бичигт мөн энэ тухай мэдээ байна. За тэр нийслэл хүрээний сонин бичигт бол одоо байгаа мэдээ нь одоо бичсэн хүн нь бол тодорхойгүй. Гэхдээ мөнөөхөн Монгол улсын засгийн газар Дүшэт хаан аймгийн Дархан-Чин ангийн хушууны налах гэдэг газар нүүрсний уурхай ажиллуулад хэдэн жил ашгийг олж улсад ашиг орууллаа. Гэвч бүрэн дүүрэн бид ашиглаж чадахгүй байна. Үүний тулд төмөр зам тавих хэрэгтэй байна. Өргөө хоёрыг холбосон баг төмөр замыг тавих зайлшгүй шаардлагатай болсон байна гэж тухайн цаг үеийн хэвлэл мэдээлэлдэр ч энэ асуудлыг бол монголчууд бас тавьж байжээ. Тэгэхээр тухайн үедээ бол ер нь хаант Оросын засгийн газар бол монголоор дамжуулан Транссибирийн төмөр замыг бол Хятадтай холбох юм чиглэл бол баримталж байсан. За ийм ч учраас бол 1914 оны 8 дугаар сарын 11-нд Хяак дотноо бол хаант Оросын ерөнхий консул Александр Миллер за богдхаант Монгол улсын засгийн газраас за дотоод хэргийн тэргүүн сайд Дашчив за гадаад хэргийн дэд сайд хичээнгүү сайд Балингийн цэрэнд орснаар бол гарын үсэг зурж Монгол газар бол төмөр зам тавих талаар 6 зүйлд бол гэрээ хэлцэл бол байгуулсан. За 6 зүйл гэрээний хамгийн их оршилт нь бол юу гэж хэлдэг вэхээр Монгол газар худалдаа бадарсан учраас зайлшгүй төмөр зам байгуулах хэрэгтэй болсон. Нэгдүгээрт. Хоёрт Монгол газарт худалдаа бадарсан төмөр замыг ойр байгаа төмөр замтай холбох хэрэгтэй боллоо гэдэг. Тэгээд ойр байгаа төмөр зам нь бол хаант Оросын буюу Дорнод Сибирь тавьсан төмөр зам болсон. Тийм учраас энэ гэрээгээр Монгол улс нутагтаа төмөр зам барих эрхийг Монгол улсын засгийн газар хадгална. Хэрвээ Монгол улсын засгийн газар өөртөө хөрөнгө санхүүтэй бол өөртөө бие дааж төмөр зам барина. Хэрвээ өөрт нь санхүүгийн ямар нэгэн бэрхшээлтэй байх юм бол хаант Оросоос тусламж гуйна гэсэн ийм агуулгатай гэрээн дээр 1914 онд бол гэрээ зурсан. Монгол улс бол ер нь бол энэ зүүн хойд Азийн төвшөнд маш чухал байршилтай орн. Ийм чухал байршилтай орноор дайр төмөр зам явна гэдэг бол ерөөсөө их гүрнүүдийн хөрш орнуудын маш том сонирхол. Дунд дэргэн улс байна, манж чин гүрнэн байна. Тэдний үеэс бол төмөр замыг хаалган өргөх, хаалганаас хүрээ хүргэх, тэгээ орхих ийм сонирхол байсан. Цаашаа явуулах сонирхол бас хараа байхгүй байсан.
Мөн хаанд Оросын зүгээс ч гэсэн мөн одоо зөвхөн хүрээ хүргээд орхих гэсэн. Ягаад гэвэл энэ төмөр зам маань одоо хяналтандаа үлдэх. Тэрийг бол ингээд олон улстай хуваалцахгүй байх. Тийм сонирхол бас өрнжийн л да. Тийм ч бас энэ төмөр замын зам шуумыг хэрхэн тавих, хаагуур тавих гэдэг бол Монгол улсын хүслээс илүү тэр хөрөнгө оруулж байгаа, ивент итгэж байгаа, барих гэж байгаа, шахаж байгаа, гол шийдвэр гаргаж байгаа их гүрнүүдийн сонирхолтой их нийтж. За ардын засгийн үед бас л Монгол төрөөс төмөр зам баримтлах одоо бодлогыг нэлээд анхаарч чухалчлан үзсэн байдаг. Үүний нэг нь 1930 оны Монгол Ардын хувьсгалт намын 8 дугаар их хурлын тогтоол байна. Энэ тогтоол бол бас л Алтан булгаас Улаанбаатар хүртэл одоо төмөр зам тавих нь одоо худалдаа болон улсын хөгжилд нэлээд чухал одоо үүрэгтэй байна гэдэг ийм тогтоол гаргасан байдаг. За ингээд 1936 оны 10 дугаар сарын 9-ний өдрийн Монгол Ардын хувьсгалт намын баг хурлын тэргүүлэгчдийн 26 дугаар тогтоол гарсан байна. Эхний анхны Монгол улс тавигдсан төмөр зам бол улс орны дотоод объектив хүчин зүйлтэй холбогдсон Улаанбаатар налаахын нарийн төмөр зам. Энэ нарийн төмөр замыг барих бас л шалтгаан байсан. Тэр нь бол Улаанбаатар хотод аж үйлдвэрийн комбинат гэдэг байгууламжийг Оросын тусламжтай барьж эхлээд тэр аж үйлдвэрийн комбинатыг тог цахилгаанаар хангахын тулд бол нүүрс тээж авчрах хэрэгтэй байсан. Тэгээд 26 он, 34 он, 35 он хэд удаа цахилгаан станцын хүчин чадлыг нэмж шинээр цахилгаан станц байгуулжээ. Энэ төмөр зам бол нарийн төмөр зам байна. За энэгээр бол нүүрсээ зөөж цахилгаан станц комбинат ажиллуулна гэдэг ийм зорилт дэвшүүлсэн. За тэгээ энийг хэрэгжүүлэхийн тулд ерөнхий сайд амар тэргүүтэй төлөөлөгчд 36 оны 10 сард очоод 37 оны 1 сар хүртэл үндсэндээ зөв толгойд тусад 2 сар гаруй хугацаанд байсан. Энэ хугацаанд бол Сталин, Молотов, Ворошилов нартай 2 удаа уулзсан. 2 удаа уулзахдаа бол Монголд үзүүлэх эдийн засаг техникийн тусламж тэрэн дотор налаах Улаанбаатарын нарийн төмөр замын асуудлыг ярьжээ. оны одоо 7 сарын 11-ний наадмаар ардын хувьсгалын 17 жилийн ой гэхэд бол төмөр замын одоо Монгол улс тавигдсан анхны төмөр замын нээлт хийж нэлээд сүр дүүлэнтэй ажил болсон. За энэ нээлтэд одоо сум болгоноос 2 төлөөлөгч 13 аймгаас гээд нийтдээ 700 төлөөлөгч ирүүлээд тэгээд тэн дээр ёсол төгөлдөр нээлт хийсэн байна. Энэ нээлтэн дээр анхны галт тэргийг бол Каражов гэж зөвлөлтийн машинист одоо тэргүүний ажилчин удаар нэг тийм хүн байсан байна. Тэгээд Монголын талаас Шаруу гэж машинист энэ хоёр одоо хамтарч олоодож анхны галт тэрэгний дохиод дуургаж Монгол төмөр замын анхны одоо дохио албан ёсорны дуурч нээгдсэн гэдэг. Тэгээ энэ өдрийг бол одоо Монгол төмөр зам үүсэж байгуулагдсан өдөр гэж үздэг. Тэгээ энэс хойш 73 онд сайд нарын зөвлөлөөс тогтоол гаргаад ерөөсөө энэс хойш 8 сарын эхний 7 хоногийн ям гарагийг төмөр замчдын өдөр болгон тэмдэглэжээ гэж яасан байна. Төмөр замын тээвэр бол одоо цагийн тээврийн чухал зүйл юм аа. Энэ хэр манайд голдуу ганцхан нарийн төмөр зам ажиллаж байна. Гэвч одоо цагийн техникээр зөвшөөрсөн их төмөр замын тээвэр манайд буй болно гэдгийг эргэлзэхгүй байж болно. Үүнд бид манайд тийм төмөр замтай болоод түүнийхээ биелэлтийг намын 12 дугаар их хурлд илтгэхийн тулд бүх чармайлтан тавих болно гэж тээврийн тухай хэлсэн. За энэний нөгөө талд бол алс орнуудад олон улсын байдал, ялангуяа геополитикийн нөхцөл байдал бол маш ноцтой өөрчлөгдөж байсан. За энэ бол 1932 онд бол зүүн хойд хятадд бол Манжгоо улс гэж одоо Японы маш идэвхтэй дэмжлэгээр бол байгуулагдсан. За бараг 20 гаруй орн бол Манжгоог бол олон улсын хэмжээнд бол хүлээн зөвшөөрөх дипломат харилцаа тогтоосон ийм цоошин нөхцөл байдал үүссэн. За энэтэй холбоотойгоор алс орнуудын зүгт бол Монгол улсын хэлийн аюулгүй байдал бол нэлээд ноцтой хуцалж эхэлж байсан. За ийм үед бол зөвлөлт толгойд улс бол ялангуяа 1939-37 онд бол одоо Словенск Ирэн цав Баян түмэнгийн төмөр зам гээд 237 км төмөр замыг бол үндсэндээ одоо 1939 онд 3 сарын хугацаанд бол маш одоо хурдан яаралтай бол энэ төмөр замыг одоо барьж байгуулсан байдаг.
Улаанбаатар төмөр замын тээвэртэй болсноос 1 жилийн дараа 1939 онд эх орны Дорнов талд 2 дахь төмөр зам зурайлаа. Солоёвск баян түмний төмөр замыг автуу зөвлөлт холбоотоос өөрийн хүч хөрөнгөөр асрын хугацаанд барьж ашиглалтанд оруулсан. Халх голын районы төмөр зам эх орныг батлан хамгаалахад чухал ач холбогдолтой болсон юм. За түүнээс өмнө мэдээж одоо бас Монгол-Японы харилцаанд томоохон байр суурь эзэлдэг нэг үйл явдал бол яхахгүй халахын голын дайн. Тэр энэ жил бас 2019 онд халах голын дайны 80 жилийн болох гэж байна. Тэр халах голын дайн бол бас тодорхой хэмжээгээр төмөр замтай холбоотой байдаг. Японы тал бол цаад одоо өвөр Монгол талаасаа бол төмөр зам тавьж исэн. Ялангуяа тэр Аршааны чиглэлээр. За энэ Аршааны төмөр зам бол Монгол Манжуугийн хэлд маш ойрхон тавигдсан байдаг. Тэгэхээр өөрөөр халах голын дайн гарсан бас нэг шалтгааныг бол энэ Японы тал бол энэ Аршааны төмөр замаа одоо аюулгүй байдлыг хангах үүднээс энэ халах голын дайныг өдөөс юм а гэсэн бас нэг тийм тайлбарч бий. За ерөнхийдөө бол бас халах голын дайны асуудыг шийдэж байхад зөвлөлтийн гадаад хэргийн ардын комиссар Молдов, Москвад суугаа Японы элчин сайд Того нарын хилцээг бас харахад бол бас тийм зүйл байдаг. Тухайлбал Монголын төмөр замд бол дэлхийн 2 дугаар дан халах голын дайны байдал бол шинэ орчин, шинэ нөхцөлийг үүсгэсэн. Гэхдээ халах голын дайны үед бол баян төмөнгөөс одоо энэ халах голын чиглэлд төмөр замыг маш богино хугацаанд одоо барьснараа бол одоо энэ төмөр зам гэдэг маань одоо улс ордоо аж ахуй, эдийн засаг худалдаагаас гадна геополитикт ямар чухал үүрэгтэй байсныг бол харуулах бодит жишээ. 39 оны 7 сарын 14-нд одоо ерөөсөө Японтой их дайнд бол одоо зэрэг зэвсэг техникийн бүх юм дээр нь Манжууртай холбоотой бодлоготой уялдан энд төмөр зам тавих зайлшгүй шаардлага үүсэж ингээд бүх холбоотын коммунист намын төвөрөний улс төрийн тогтоол гаргаж баян төмөн боор зөртөөнөөс Монгол улсын баян төмөн хүртэл өргөн төмөр зам тавих тийм шийдвэр гаргасан. Тэгээ яагаад ингэж түргэн тавьбаа гэвэл энд бол Платовын арга гэж зөвлөлтийн тэр үеийн инженер зохион бүтээгч Платов гэдэг хүний зохион бүтээсэн тэр нэг дамжлаг хараанаар ирээсээ өргөж тавьдаг энэ аргаар тавьсан. Хожим одоо зөвлөлтийн эх орны дайны жилүүд тавьсан төмөр замыг бол бүгдийг энэ Платовын аргаар тавьсан байдаг. Тэгэхээр манайд анх удаа энэ аргыг хэрэгжилж өргөн төмөр зам тавьсан. Баян түмэн гэдэг маань бол өнөөгийн Чоблсон хот байж байгаа. Одоо энэ төмөр зам бол Ирээн цав гэдэг Монголын хойд хил. За тэгээ Словенск гэдэг ингээд өөрөөр хэлбэл одоо читийн өвөр байгальд байдаг юм ойрхон муж байж байгаа. За энэ төмөр зам бол цаашлаад бол өвөр байгальдын читтэй Транссибирийн төмөр замтай холбогдох ийм одоо стратегийн маш нарийн сүлжээтэй бол бүрэлд бий болсон. Дайны төмрийг бүрмсэн унтраах нь холбоотон гүрнүүдийн хувьд хүн төрөлхтний өмнө хүлээсэн ариун үүрэг байсан. За ингээд дэлхийн 2 дугаар дайны дууссаны дараа Монголд одоо төмөр зам барих асуудал дахин сэргэж одоо Монгол улс бол төмөр замтай болох энэ асуудлыг бол зөвл хойд улс буюу одоо өөрийн өмг төшиг ганц гадаад харилцаатай байсан зөвл хойд улс тавьсны хүчинд 1949 онд анхны одоо гадаад улс орнтой харилцсан шугамыг бол одоо тавьж ялаа. Ингэснээр Монгол улс бол төмөр замаар гадаад улс оронтой харилцах эхлэлийг бол 1949 онд тавьж ясан. Нөхөр Сталин Монгол улсын төв нийслэл Улаанбаатар хотыг бэрэл цахилгаанаар хангах бодлогыг үндэс болгон Налахаас аж үйлдвэрийн комбинат хүртэлх чулуун нүүрс тээвэрлэх баг төмөр замыг зөвлөлт холбоот улсын зээл тусламжаар барьж байгуулсан. Улаанбаатар хотыг маань гэрэлтүүлгийг нэмэгдүүлэхээс гадна
ард түмний маань соёл боловсролыг дээшлүүлэхэд ихээхэн тустай хэрэг болсон гэж би бодно. Монгол ардын хувьсгалт намын 3 дугаар сарын 10 дугаар их хурлаар бид Наушгаас Улаанбаатар хүртэлх төмөр замыг барьж байгуулахар шийдвэрлсэн боловч эх орны энэ их найнаас болж саацсан билээ. Өнөө цагт энэхүү төмөр замыг барьж байгуулах нь манай улс зөвлөлт холбоот улс болон гадаадын бусад улс оронтой эдийн засаг улс төрөөр холбогдоход ихэд чухал үүрэг болох юм хэмээн бодно. 2 дугаар сарын 25 надтай уулзахдаа Наушгаас Улаанбаатар хүртэлх төмөр замыг барьж байгуулах тухай шийдвэр гаргая гэсэн боловч дараа гэж хойшлуулсан билээ. Нөхөр Сталин. Нөхөр Чавесан одоо байдал өөрчлөгдөж байна. Наушиг Улаанбаатарын төмөр замыг байгуулна. Бид өөрсдийн хүчээр барьж бүтээн босгож даруй 1950 он гэхэд ашиглалтанд өгөх болно. Одоо энэ тухай та өөрийн намын төв хорооны улс төрийн товчон төдийгүй ард түмэн бүх нийтдээ зарлаж болно. Тэр байтугай Чанкашигийн чихэндэж шивнэж болно. Уур нь амжиж тайтгараг л дээ. Бид машины үйлдвэрлэлийг жилээс жилд нэмэгдүүлж байна. Бид юуны өмнө хэдий ч олны үйлдвэрлэлөө төдий ч олныг Монголд нийлүүлэх болно. Тэгээ одоогоос яг 70 жилийн өмнө 1949 оны 6 дугаар сарын 6-ны өдөр зөвлөлтийн талаас тэр үеийн Йосеф Сталины зөвшөөрөл мандатаар одоо эрх олгосноор энд сууж байсан элчин сайд Ю Перходов улсын баг хурлын дэргүүлэгчдийн дарга Г Бомцентийн эрх олгож зөвшөөрснөөр ерөнхий сайд гадаад явдлын яамны сайд Х Чавеснаар гарын үсэг зурсан гэдэг шүү дээ. Энэ бол алдарт хэлцээр л дээ ер нь. Их Сталин ба зөвлөлтийн ард түмний тусламжаар манайд ган замын барилгыг барих их ажил эхэллээ. Зөвлөлтийн инженер техникүүд олон мянган километр газрыг шинжилэн судлаж Наушиг Улаанбаатарын төмөр замыг тавих зураг төлөвлөгөө гаргахдаа замын дагуу баригдах бүх барилгуудын зургийг хамтаар гаргаж большевикуудын дийлж чадахгүй тийм хэрэм саад байхгүй гэж их Сталины хэлснийг дахин батлаж байна. Одоо Наушгаас Улаанбаатар хүртэлх бол үндсэндээ 400 гаруй километр төмөр замыг тавих асуудлыг бол за энэ бол Сталины хувьд бол одоо онцгой анхаарлын ийм бүс байсан. За ингээд энэ төмөр замыг бол одоо Сибирийн төмөр замтай нийлүүлэх ийм одоо түүхэн хилцээр бол байгуулагдаж ингээд 47 оны одоо 9 дугаар сараас 49 оны 11 дугаар сар хүртэлх ийм 2 жилийн түүхэн богино хугацаанд энэ 400 км төмөр зам бол маш одоо хурдан шуурхай ингэж байгуулсан. За тэр үед бол одоогийн шиг өндөр технологи байгаагүй. За мэдээж энэ дээр бол яг хуу олзлогдсон Японы цэргүүд байсан. За мөн одоо Власовын айрын 6 дугаар айранд одоо олзлогдсон цэргүүд бол энэ төмөр замыг тавихад бол одоо одоо үүрэг орол гүйцэтгсэн. За Монголын одоо иргэдч гэсэн энэ дээр бол өөрийнхөө хөрмөнийг оруулсан байна. Но, однако, история Улан-Басской дороги началась с 1949 года, когда было подписано соглашение между Советским Союзом и Монгольской Народной Республикой о создании акционерного общества Улан-Басская железная дорога. И с этого момента считается история нашей дороги. Дорога, хотел бы сказать, что давно уже является символом дружбы двух народов, монгольского и российского, в то время советского, сегодня российского. Наушиг Улаанбаатарын төмөр замын ерөнхий газрын даргын орлох нөхөр Жамайдаа Сүбаатар хотын хөлбөрчдийн жуулган дээр баярын өгөхтэй Улаанбаатарын төмөр замыг байгуулагч бид нөхөр Сталинаас энэ төмөр замыг байгуулах эрхэм хариуцлагатай үүргийг шууд нийлүүлэх ажлыг бидэнд даалгасан явдалд
бахархаж байна гэв. Ардын ерөөлт нөхөр сэдвэгээс ариун цагаан сүйнийхэн дэжиг агар зандан аягантаа хийж амсар дүүрэн гашхалуулж нутгийн ярдыг төдөөлөлт нөхөр жамайдад дэвшүүлв. Тэгээ энэ үед бол бас нэг сонирхолтой зүйл нь энэ улс орнуудын харилцаанд төмөр замын тээврийг хөгжүүлэх, чиглэлийг нь тодорхойлох асуудал бол их чухал байсан. Тийм ч зүйлийн хуудасаас бол ер нь бол энэ Наушкаас Улаанбаатар хүрсэн энэ төмөр замыг цааш нь өргөжлүүлээд Бээжин хүргэх ийм сонирхол байсан. Тэр үед бол хятадын тал бол бас олон талыг бодолцоод бас тэр үед зарим архивын баримт мэдээс зэрвс харахад бол энэ төмөр замын шугамыг эхлээд одоо ялангуяа зөвлөлт хятадыг холбосон төмөр замыг баруун чиглэлээр, Шинжааны чиглэлээр барих сонирхолтой байна гэдгийг илэрхийлж байсан. Гэвч одоо зөвлөлт болон Монголын тал бол ерөөсөө энэ төмөр замыг бол одоо шууд Улаанбаатараас Чуул таалган, Жэнчхүү, Бээжингийн чиглэлээр тавих сонирхол их хүчтэй байсан. Хоёр талаасаа төмөр замыг тавьж урдаас одоо Жининээс замын үүд хүртэл за хойноос Хягтаас ингээд Сүхбаатараар дамжаад Улаанбаатар хүртэл ингээд төмөр зам 1952 оны сүүлч 53 оны ихээр Монголыг одоо хөндлөн дайрсан Транс Монголын төмөр замч гэж ярьдаг төвчд ийм одоо бид төмөр замтай болсон төвхтэй. Зөвлөлт болоод ус бүгд найрамд Хятад улсыг холбосон энэ төмөр зам бол 1947-оос үндсэндээ 1955 оны хооронд бол байгуулагдсан. Нийлээд бол үндсэндээ 1400 гаруй км-ийн төмөр зам бол үндсэндээ ашиглалтанд орсон. Тэгэхээр өмнөд Улаанбаатараас Ирээн хүртэлх төмөр зам бол 1955 онд бол үндсэндээ 12 сарын 31-нд Улаанбаатарт одоо гэрээнд гарын өсөх зурж Алтан хадаасын бол за тухайн үеийн одоо манай нам төрийн удирдагч гэж бид нар одоо нэрлэж ирсэн Юмжагийн цэдэн бол за хятадын одоо зам тээврийн яамны сайд, Зөвлөлт улсын зам тээврийн яамны сайдууд энэ хадаасын одоо хатгаж за тэгээд 56 оны 1 сарын 1-ээс бол замын үдэд бол одоо мөн үргэлжлүүлэн нээлтийн арга хэмжээл бол ингэж үргэлжилсэн байдаг. За ингээд өөрөөр хэлбэл үндсэндээ бол Зөвлөлт толгойд улс бүгд найрамд Монгол ард улс бүгд найрамд Хятад улсыг холбосон ийм одоо түүхэн төмөр зам бол ашиглалтанд орсон. Унаард төмний зөв онож зөв ёсоор нэрлэсэн энэхүү найрамдлын зам Ахадуу Монгол зөвлөлт Хятадын ард түмний эв түнжин Улаанбаатарт сайхан нэрс боллоо. Монгол орны мөнгөн мөрөвч болсон ган зам миний нутгийн чимэг болон зурайна. Тэгэхээр энэ төмөр зам бол ер нь альва улс орны хотчлолт за дээр нь бол одоо эдийн засгийн хөгжил за хүн амын төвлөрөл зах зээл бүрэлдэхэд бол маш чухал үүрэг орол гүйцэтгсэн. За 20 дугаар зууны Монголын бүтээн байгуулалтын өсөл хөгжилд Монголын төмөр зам өөрийн гэсэн үүрэг ороолыг гүйцэтгэсээр ирсэн. 20 дугаар зууны бүтээн байгуулалтын нэгэн хэсэг болон Монголын төмөр зам хөгжиж ирсэн. Тухайлбал 1940-оос 1960 онд бүгд найрамд Монгол ард улсын зам тээврийн харилцааны систем бүрэлдэхүүн тогтоход Монголын төмөр замын гүйцэтгсэн үүрэг бол асар их байдаг. Монгол улсын эдийн засагт одоо мал аж ахуй, аж үйлдвэр бас уурхаагаас гадна зам тээврээс ашиг орлого олдог ийм шин сувг нэгдсэн. Энэгээрээ бол Монголын болон Улаанбаатар төмөр замын үүрэг бол одоо эдийн засгийн талаас гарч ирсэн. Өөрөөр хэлбэл Улаанбаатар төмөр зам 70 жилийнхаа хугацаанд Аз Европыг холбосон ачаа бараа зорчигч, хүн зорчигч тээврээр холбосон ийм судсаар бол одоо ажиллаж байгаа. Анх бол энэ замаар торгоны зам буюу тэмээ хөсөг явж Аз Европыг холбож Хятадаас Европ руу чиглэсэн цайны зам энэ замаар ингэж явдаг байсан. Одоо энэ гол зам бол төмөр зам болсон. Энэ төмөр замын урт 1810 км. Нийт урт нь төмөр замын урт маань 1950 км болж байгаа. Энэ төмөр зам дагсан хөгжил Монгол улсад маш том хувь нэмэр оруулсан. Төмөр зам дагсан маш олон хотууд бий болсон. Төмөр зам дагсан маш олон үйлдвэр завод бий болсон. Төмөр зам дагсан амьдрал хөгжил цэцэглэлт бий болсон. Өнөөдөр чинь төмөр зам ач холбогдол алдаагүй байна. Цаашид чинь төмөр зам Монгол улсын
хөгжил цэцгэлтэн товын нэмэр оруулсаар байх болно гэдгийг бас хэлмээр байна. Надо сказать, что несколько крупных предприятий было на территории Монголии. Ну, а если говорить в частности, то это и Варденети, и Монгол-Ростцветмет, и, конечно, Молдавская железная дорога. На сегодняшний день самая крупная и одно из самых крупных – это, конечно, Молдавская железная дорога, которая является, ну, я не постесняюсь этого слова, хребтом экономики сегодняшней Монголии. Эрдэнтийг бид нар тэгс эхэл төмөр замыг байгуулад дараагаар нь эрдэнэт уулын байжуулах эрдэнэт гэмрантыг байгуулсан. Барьсан. Багнуурыг бид нар тэгс эхлээд төмөр замаа байгуулад дараагаар нь багнуурын урхайг одоо ухаж бий болгож ингэж ашиглалтанд оруулсан. Бор өндрийг тэгс ерөөсөн дэлхийн жишг тим юм билээ. Ийм ч бас Монгол улсын эдийн засаг ажил дээр хотжилтанд бол төмөр зам бол түүхэн одоо чухал үр гүйцэтгэж байна. Монгол улсад энэ 70 жилийн хугацаанд үзүүлсэн хамгийн том үр нөлөө ашиг нь бол энэ Монгол улсыг бол үйлдвэржүүлэх ихний гарааг бол төмөр замаас эхцүүлсэн. Монголчууд малчин ардууд байсан, ажилчин ангитай, сэхэтэнтэй, үйлдвэр аж ахуйн байгууллагууд, шинжлэх ухааны байгууллагууд, сорлого боловсролын байгууллагууд бол үндсэндээ бол дандаа төмөр замыг дагаж ингэсэн хөгжсөн юм түүхтэй байдаг. Европын их соёлыг, дэлхийн мундаг соёл иргэншлийг Монгол одоо тээж авчулсан Улаанбаатар төмөр зам мөн энийг бол одоо маргах хүнийг дарахгүй батж одоо би бодож байна. (1939 оны 11-р сарын 5-ны өдөр галт тэрэгний хөдөлгөөн нээж халах голын дайны дараа Баян түмэн Тамсаг булгийн 364 км нарийн төмөр замыг гүйцээж ашиглалтанд оруулав. 1947 он бүгд наримдах Монгол Ард улс зөвлөлт холбоот улсын харилцсан тусалцах гэрээний хүрээнд Даавшгүй Улаанбаатарын 402 км төмөр замын ажил эхэлв. 1949 он 6 дугаар сарын 6 бүгд наримдах Монгол Ард улс зөвлөлт холбоот улсын засгийн газруудын хооронд хувийн нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгмийг байгуулах хэлэлцээр байгууллаа. 1952 он 9 дугаар сарын 15 бүгд наримдах Монгол Ард улсын нутгаар зөвлөлт холбоот улс болон бүгд наримдах Ард улсыг төмөр замаар холбох 3 талын хэлэлцээрийг үзүүллээ. 1953 он төмөр замын техникум нээлттэй 1955 он Улаанбаатараас замын үүд хүртэлх 713 км төмөр замын хөдөлгөөнийг нээлээ. 1956 он бүгд наримдах Монгол Ард улсын нутгаар зөвлөлт холбоот улс ба бүгд наримдах Ард улсын хооронд зорчих төмөр зам нээгдэв. 6 дугаар сарын 28 Болгарын Софи хотод төмөр замын хамтын ажиллагааны байгууллагыг үүсгэн байгуулагдсан. 1960 он Улаанбаатар зөвтгүүрийн депогийн инженер мандах машинч Ойтовны юмнаар бүгд наримдах Монгол Ард улсын хөдөлмөрийн Баатар цол хүртлээ. 1962 он элчит хөдөлгөөрт зөвтгүүрүүдээр өөрийн зөвтгүүрүүдийг халлаа. 1963 он Дархан шарын голын салаа 63.3 км төмөр замыг ашиглалтанд өглөө. 1971 он техник мэргэжлийн сургууль байгуулагдав. 1975 он Улаанбаатар Москвагийн зорчих тээврийн цуваа анхны аяллан хийлээ. Дархан Эрдэнэтийн салаа төмөр замыг ашиглалтанд өглөө. 1976 он Улаанбаатар Бээжингийн чиглэлд анхны зорчигч тээврийн цуваа аяллаа. 1979 он Салхит Эрдэнэтийн 164 км салаа төмөр замыг ашиглалтанд өглөө. 1982 он
Багхангай баг нуурын 97 км салаа төмөр замыг ашиглалтанд өглөө. 1984 он Сайн шанд зүүн баян толгойд сонгины салаа төмөр замуудыг ашиглалтанд өглөө. 1987 он Айрыг бор өндрийн салаа төмөр замыг ашиглалтанд өглөө. За тэгээд төмөр зам маань одоо ингээд Монголын нийгэм ялангуяа энэ нийгмийн давхар ажилтнанд ажилчин ангийг бүрдүүлэхэд чухал үүсгэн зэрэгцээ нийгмийн асуудлыг одоо сонгодог байдлаар жишээ болж өгсөн л доо. Тухайлбал одоо энэ олон залуучууд, энэ олон хүнийг ажилуулж байгаа нөхцөлд бол эмнэлгээр хангах, сургуулаар хангах, орон сууцаар хангах, түүнийг зохион байгуулалттай одоо ингээд амруулах гэдэг мэт олон асуудлыг цогцоор нь шийдэж өгснөөрөө ер нь бол орчин үеийн одоо амьдралын хэв маяг ямар байдлаар хөгжих вэ гэдгийг бол харуулж өгснөөрөө энэ төмөр зам маань үлгэрч болд юм л да. Нөгөө талаас төмөр зам маань одоо бас нэг чухал үүрэг гүйцэтгсэн зүйл нь юу гэвэл сахилга хариуцлага юм. Төмөр зам маань өөрөө маш хүнд одоо тийм механизмтай автомашин шиг хурдан зогсчих хэд биш. Нэг осол аваар гарвал маш настай аваар гардаг. Тийм учраас төмөр замын салбарт ажиллаж байгаа улсууд ажилдаа их маш өндөр хариуцлагатай. Одоо хагас цэргийн зохион байгуулалтаа гэж ярьдаг штэ. Төмөр зам бас өөрөө их том айл. Өнөөдрийн байдлаар бараг 16,000 хүн ажиллаж байна. Энэ бүгд болсон хүчинтэй ажилчин анги. Өөрөөр хэлбэл биднүүсийн одоо хэлд сурсан гэдэг бол энэ үндэсний үн цэнтэй эмийг авч явдаг ард иргэдийн давхаргуу бол нэлээхэн хувь нь бол төмөр замд байна. Энэ улсууд бол бүгдээрээ нарийн мэргэжлийн ажил дээр ажиллахын тулд бол боловсрал эзэмшиж байна. Дээрээс нь бол шинэ техник, технологи нэвтрүүлж байна. Ингээд үзэх юм бол цаашдаа ч гэсэн Улаанбаатар төмөр замын аж ахуйг бол дагаад бас энэ хөгжил дэвшлийн процесс бол цаашаа үргэлжлээ явна гэж би харж байгаа. Улаанбаатар төмөр замын нийт аж ахуй дотор бол бүх төрлийн бүх салбарын улсууд бол ажиллаж байгаа. Тэр нь ч гэсэн өнөөдөр өднөөс 70 жилийн өнгөрсний дараа бол энэ аж ахуйг авж яг тэр чигээр нь авж үлдсэн гэдгээр бас бахархаж болно. Улаанбаатар төмөр зам өөрийн ажилчдыг бэлтгэх, сургах, дахин сургах, боловсролын нэгдсэн бүхэл бүтэн системийг бүрдүүлж Монголын боловсролын системд ч гэсэн өөрийн өнгө аясаа бол оруулж ирсэн. Улаанбаатар төмөр зам боловсролын системд өнгө аясыг оруулахын зэрэгцээгээр төмөр замчдын нийгмийн халамжийн асуудлыг хэрхэн шийдвэрлэж сургууль, цэцэрлэг, эмнэлэг, биеийн тамир, спорт, урлаг одоо уран сайхны клуб, уран сайхны зөвлөлүүдийг бол байгуулж тэдний ахуй амьдралыг дээшлүүлж чадаж тэдэнд одоо үнэхээр үлгэр дуурайл болж байсан учраас Улаанбаатар төмөр замын хамт олон Монголд шинэ соёл төлөвшөхөд бол үнэхээр өндөр үүрэг ороолыг гүйцэтгэж ирсэн. Мы понимаем, что без развития, а самое главное, без того, чтобы наша молодежь, которая сегодня заканчивает наш железнодорожный вуз и должна участвовать в развитии не только нашей Улан-Басской дороги, но в развитии полностью всей Монголии, мы понимаем, что без них мы сегодня ничего не сможем сделать. Поэтому мы очень много уделяем внимания нашим молодым специалистам, нашим студентам в вузах, нашим студентам, которые учатся и на рабочих специальностях, потому что одни инженеры ничего не сделают. И в этот период мы понимаем, что оставлять на этом этапе развития Улан-Басской дороги просто невозможно. Манай төмөр замчид Улаанбаатар төмөр замын ажилчид мөртлөө бас тэднээс бүгдээрээ
Монгол улсын иргэдүүд. Тэгэхээр Монгол улсын төрийн үйлчлэгийг заримдаа зарим нэгэн газар Улаанбаатар төмөр зам төрийн нэрийн өмнөөс бас өөрийнхөө ажилчдад Монгол улсын иргэдэд сүргэж явах ийм нөхцлүүд одоо болтол байж байгаа. Тэгээд үзэхэд бол маш их том одоо ачааллыг энэ айл авч явдаг. 90-ад оны хүндрэлтэй үед ч эдийн засгийн хямралын үед ч нийгмийн асуудал бол Улаанбаатар төмөр замын номер 1 асуудлын нэг байсан. Манай үндсэн үдэ бол төмөр замын гол баялаг бол манай ажилчид. Техник бол хөнгүү юу ч биш. Тэгэхээр энэ бидний 15 мянган ажилчдын 5 дахьтай ажил бол хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангуулах, хөдөлгөөний аюулгүй байдлыг хангуулах гол хөшүүрэг бол нийгмийн асуудлыг шийдэж өгч ажилчдаа тайван ажиллуулах асуудал. Сүүлийн 2-3 жил биднээс жил болгон ажилчдынхаа цалин 10%-аар, үндсэн цалин 10%-аар нэмэгдүүлээд ингээ явж байна. Мэдээж улсууд хүнд хүчээр ажил хийж байгаа юм чинь тохирсон цалин хөлс авах ёстой. Тэгээ болцооны хэмжээгээр бол ингээд цалин хөлсний асуудлуудыг бол нэмэгдүүлээ шийдэж байна. Дээрээс нь шагналын асуудал, үр бүтээлийн шагналыг бол байнгын хэрэгжилж явж байгаа. Гэхдээ тэд цалин мөнгнөөс гадна одоо нийгмийн асуудлууд гэдэг бол хүүхдийн сургууль цэцэрлэг, байр орон сууц, боловсролын асуудал, эмнэлгийн асуудлыг бол бид бас зайлшгүй авч явахаас өөр ямар ч арга байхгүй. Энэ дээр бол Улаанбаатар төмөр зам зардал гаргаж явсан, гаргаж явах ч болно. Энэ бол дахиад хэлэхэд бол бидний хамгийн гол үнцүүл болсон ажилчдынхаа төлөө бол зардал бол гаргаж ажиллана. Тэр бол манай төсвийн ихэнх хувийг нь бол эзэлнэ. Дээрээс нь Улаанбаатар төмөр зам маш их хэмжээний ачааг, нийгмийн чанартай ачааг бол алдагдaltaй тээвэрлэдэг. Энэ юу юм бэ гэхээр бол одоо энэ манай цахилгаан станцууд руу тээвэрлэдэг бүх нүүрс байна. Монголын суурин газруудыг цахилгаан дулаанаар хангадаг цахилгаан станцуудын нүүрс өөрийн өртгөөсөө доогуур үнээр тээвэрлэгдэж байгаа. Энэ дээр бол жилдээ нэг ойролцоогоор нэг 13-аас 15 тэрбум төгрөгийн алдагдал төмөр зам цэвэр хүлээгээд явж байгаа. Маш хэмжээний нийгмийн чанарын ачааг бол бас алдагдaltaй тээвэрлэж байгаа. Өөрийн өртгөөс доогуур үнээр тээвэрлэж байгаа. Энэ бол хүнсний бараа нефтийн бүтээгдэхүүн гэх мэтчлэн одоо орж ирж байгаа түлшийг алдагдaltaй тээвэрлэдэг. Өөрийнхөө зардлаас доогуур үнээр тээвэрлж орж ирдэг. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. Иймэрхүү нийгмийн чанартай тээврийн ачааллын одоо үүрж өөрийнхөө орлогоор үүрээ явж байгаа. Дээр нь манай зорчих тээвэр гэж байна. Тэгэд энэ алдагдлын асуудлыг бол ярьдаг ч гэхдээ нийт төмөр монголчуудад очиж байгаа хөнгөлтийн асуудал байгаа учраас энэ Улаанбаатар төмөр замын бүх ажилчид энэ хөнгөлтийг төмөр замчид Монгол улсын хүмүүст очиж байгаа тус дэм гэж ойлгож байгаа. Бид ч гэсэн тэрийг өөрийнхөө үүрэг гэж бас бодож байгаа гэдгийг бол хэлхэн зүйтэй байхаа. Ерөөл тавиад хүлээсэн салж хагацаад дурссан үйлсэн бүтээхээр зорж тэмүүлсэн унахад түших итгэл хайсан хожимдсан ухаарл талархсан сэтгэлүүд үүлс мэд ховирн одох цаг хугацаа уулс мэд цохиршгүй хүлээлтүүдийг өртөөнөөс өртөөнд холбон дээсэн төмөр замчид их уртын замыг даргалан мансан эгэл замчид өчигдрийг өнөөдөрт
өнөөдрийг маргааштай холбон угтаж үдсээр өчүүхэнч завгүй. Улсыг минь улс суулгасан Улаанбаатар төмөр зам, дэлгэр орон имэн дэлхийн хөгжилд хүргэх Улаанбаатар төмөр зам. Ерөөсөн зах зээлийн хүнд бэрх он жилүүдийн чинь төмөр замчид энэ хэдэн ногоон богоол нуруунд дараа үрж гарсан шүү дээ. Ер нь ганцхан Монгол биш, социалист гэгдэж байсан бараг бүх орнууд. За тэгээд дэлхийн томоохон хэсэг ингэж хямарсан болохтойгоо зэрэг дэлхийн мөн адилхан баг зэргийн жижиргээ донцлогоонд орсон байлгүй. Гэт чин тэгээд ихэнх юм бол баруун хашаа харж одоо тэндээсэл сэлбэг хэрэгсэлнээ тэр одоо юу байдгийг ер нь ихэнх голдуул авч залгуулж одоо ингэж ирсэн шүү дээ. Тэгээд баруун хойд хөрш маань өөрөө адилхан хүнд байдалд одоо орсон. Юуны яг одоо нэг тийм ёстой нэг цангаж байхад цай ууна гэдэг ямар сайхан байдаг үлээ. Энэ Япон Дэлхийн банкны тусламж яг залгуулж одоо ингэж орж ирсэн. Энүүгээр бол одоо ер нь тэгээд төмөр зам жинхэнэ ёстой тэжээл авсан л та. Тэжээл авсан. Төмөр замд нь тусалчих юм бол энэ улсыг одоо өндийхэд хэрэг болно гэж тэр мундаг одоо хүмүүс бодсон болов гэж одоо би боддог. Замун үдийг буцалтгүй тусламж одоо өглөө 22 сая доллараар тэр бол тухайн үед юу вэ? Эхний хэсгийг нь бол одоо бид нар өөрсдөө хийсэн л дээ. Тэр үнийг хятадтайгаа одоо ярьж байгаа зөвшөөрлөнөө тэр юм хийгээд ингээ хийцэн байсан. Дараагаар нь яг залгуулад Японы тэр тусламж одоо ингэж орж ирсэн буцалтгүй. Тэгэл энэ Улаанбаатар зүтгүүрийн депогийн чинь засварын цехийг ёстой шинэ юм шиг ийм шин дэлгэмс юм шиг л одоо болгож өгсөн. Энэ Москва Улаанбаатарын хоорондын одоо явдаг галт тэрэг маань бол нэлээд өвгжирсэн одоо ганцхан 8-ачд голдуу ингэж явсан болохтойгоо зэрэг эдлэгэж гэж одоо ямар байлаа. Ер нь зовлон дундуур туулж одоо ингэж явсан та. Цоо шинэ грамман вагоноор хоёр талд нь одоо рейсгээд 30 вагон худалдаж аваад баялах шиг л одоо ингэж санагдаж одоо ингэж байсан. Энэ бүгд чинь тэгэл одоо нөгөө юуны шилэн кабель гэл одоо энэ төмөр замын холбоо зүү хараагийн вагон депогийн одоо засвар шилэн кабель чинь бол одоо орж ирэхэд энийг бол хийсэн бид нар би зүгээр өөрийгөө магтж байгаа биш шүү. Яг ухаан одоо манай гэрээ хэлцээр тэр Няма гэж ерөнхий инженер байсан юм байгаа. Манай орлогдоор гарч илж байсан Бацаахан Дашцуггой гэдэг ухаан одоо хэлцээнд тэдгээр хүмүүсүүдээ би бол ерөнхийд нь одоо ингэ шүү дээ. Тэгээд тэр хэмэлтээр бид нар шилэн кабелийг усгасан шүү дээ. 18 сая долларын хэмэлтээр шилэн кабель одоо усж ирсэн. Интернет гэдэг одоо юм чинь ерөөсөн эхэлж төмөр замын зүүн хараад манай төмөр замынхан одоо хийгээд тэгээд дараагаар нь Улаанбаатарт хийгээд тэгэл эн чинь ёстой нөгөө яг л тарцал да. 1995 он 12 дугаар сарын 4-нд замын үүдэд ачаа шилжүүлэн ачаах цогцлбарын 2 дугаар ээлжийг Япон улсын буцалтгүй тусламжаар ашиглалтанд хүлээн авсан дамжин өнгөрөх тээврийг нэмэгдүүлв. 1997 он 9 дугаар сарын 5-нд 180 мянган төмөр бетон дэр үйлдвэрлэх хүчин чадал бүхий хөтлийн төмөр бетон дэрний үйлдвэр ашиглалтанд орлоо. 2001 он 1450.5 км орчим урт шилэн кабелийг татж дуусгаснаар Улаанбаатар төмөр зам Монгол улсад анхны оптик шилэн кабель өгөх газрын магистраль сүлжээг байгуулав. 2005 он 5 дугаар сарын 8-нд Монгол инженеруудын шийдэл инновац ур чадварын үрдэн болсон 2 загал элчит зүтгүүрүүд ашиглалтанд орлоо. 2007 он
Төмөр замын тээврийн тухай хууль батлагдлаа. 2010 он төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлого улсын их хурлаар батлагдав. Монгол улс бол одоо төмөр замын одоо энэ коридоруудыг ялангуяа төвийн одоо коридороо өргөтгөх зүүн бүсээрээ, баруун бүсээрээ төмөр замын коридорыг үүсгүүл монголоор дамжин өнгөрөх ачаа бараа хоёр талд их байна гэсэн үг. Ингэснээр нэг талаасаа бид нар бол энэ төмөр замаар дамжин өнгөрөх транзит тээврээс орлого олох уул уурхай одоо олон хөрс шороогоо одоо байгаль орчноо сүйтгэж одоо ингэж эдийн засгийг ашиг орлох, эдийн засгаа өгж ашиг орлохоос илүү цэвэр одоо үйлчлэгээний салбараас орлого олох ийм боломж бол төмөр замын тээвэрт ялангуяа их байгаамаа. Сүүлийн хэдэн жилүүд бол төмөр замын тээвэр ялангуяа монголоор явах тээврийн хэмжээ бол маш их хэмжээгээр өсөж байгаа. Нэг хэдхэн жишээ хэлэхэд бол 2016 онд монголоор дамждаг явсан 169 галтрыг байсан. Чингэлгийн галтрыг, Буухай галтрыг 16 онд 169 галтрыг явсан. Тэгэхэд 18 оны гүйцэтгэлээр биднээс нийтдээ манай нутгаар явсан 853 галтрыг явсан. 169 2 жилийн дотор 853. Энэ жилийн эхний 5 сарын байдлаар биднээс одоо 5 сарын байдлаар бол 432 галтрыг явуулчаад байна. Оны сүүл гэхэд бол 1100 хавцаа болно. Энэ бол дахиад одоо Монгол улсын нутгаар дамжих тээврийн одоо үр ашигтайг энэ олон улсын худалдаач наймаачид бол мэдэрсэн. Энэ тээврийг бол одоо хүсч хүлээж байгаа энэний илэрлэл гэж би харж болж байна. Цаашдаа яг энэ гол замаар бол ачаа тээврийн урсгалыг, зорчигч тээврийн урсгалыг, хүн тээврийн урсгалыг нэмэгдүүлэх, транзит тээврийн урсгалыг нэмэгдүүлэх ийм шаардлага хэрэгцээ Монгол улсад байгаа. Энийг нэмэгдүүлэх болцсон боломж юу байна вэ гэхээр бид нар өртөө зөвлөгийнхөө тоог нэмэх, хос замуудынхаа тоог нэмэх, орох гарах ачаа хүлээж авах илгээх замуудынхаа тоог энэ хэсэг дээр нэмэх шаардлага хэрэгцээ байна. За, манай Улаанбаатар төмөр зам анх биднийг ажил авч яхад нэг 20 өргөтэйгүүтэй сая тонны одоо зорилт төвшин маань ийм байлаа. За өнөөдөр юу болж байна? Биднэрт 31 сая тонн ачааны захиалга байна. Одоо нурмаг ачаа, одоо энэ контейнер, энэ бүх ачааны захиалга байна. Энийгээ бид нар одоо ачиж дийлэхгүй, хангаж дийлэхгүй байгаамаа. Бид өнөөдрийн байдлаар одоо хэрэгцээтэй байгаа Монгол улсын эдийн засгт хэрэгцээтэй байгаа бүх ачааг тээвэрлэж чадгаа болчиход байна. Хүчин чадлынхаа дэд хэмжээнд тулцсан гэдгээр. Тэгээ яг 19 оны яг өнөөдрийн байдлаар бол нэг экспортын ачааны 60-аас 70% л авчиж байна. Ирээ өртөөний хүчин чадал дээрээс нь манай хөдөлгөх бүрэлдэхүүн вагоны хангамжийн асуудлаас болоод ер нь хүндрэл бол байна. За өнөөдөр нөө хил ам дагуулад байдаг 1000 вагон гэж яриад. Өнөөдөр 1000 вагон ч байсан тулдаа, байж байгаа тулдаа 60% руу төгсөж байгаа юм. Одоо вагон захиалгын 60% руу төгсөж орж иж байгаа. Худалдаж авсан үнэ төлөө дээр нь ингээд өнөөдрийн байдлаар нэг 50 тэрбум төгрөгний цэвэр ашгийг нийгэмлэгтээ өгчихсөн байна. Гэлээгээд бид нар одоо хэдий бол дахиад ингэж явах юм бэ? Бид нар энэ терминалуудаа өргөтгөж, томсгож, хөрөнгө оруулалт хийж ажиллах хүчнийхээ тоог нэмэхгүй бол 15,000 ажилтнаа бид нар өнөөдөр нэн даруй 25,000 болгож иж төмөр замаа өшөө салаалж иж өргөсгөж энэ бүх ажлууд явах нэ. Өнөөдөр биднэрт ажил байна уу? Байна. Захиалга байна уу? Байна. Улсын эдийн засаг өсөж гин үү? Өсөж гин. Ачаа хэрэгтэй байна уу? Байна. За энэнийг нь ачиж өгөх, нийлүүлж өгөх. Одоо энэ богоон гэж ярьж байна. Энэ вандан караа. За энэ нэр одоо кальмар гэдэг нөө өргөдөг тоног төхөөрөмж. Ийм тоног төхөөрөмжүүдээр бид нар зэвсгэлжээж энэ ажлах хүчин чадвараа нэмжээж одоо сая шинэ үеийн төмөр зам, шинэ үеийн Улаанбаатар төмөр зам бий болох нэ. Тэгээ гарц бол түрүү ярьж эхэлсэн ер нь хятадтай манай Монгол улсын хийж байгаа гадаад худалдааны 80 гаруй хувь нь бол хятадтай хийж байгаа ганцхан өртөөгөөр явж байна. 90 өртөө.
зайлшгүй хоёр дахь гарцын асуудал бол одоо ингээд тулгарч ирээд биднээс өмнө бол үнэхээр тулаад ирсэн. Замын үүд сайн шин чиглэлийн замаас наашаага зүүн баян ханги мандал чиглэл рүү бид нар энэ замыг уртсах сонирхолтой байна. Яагаад тэгэхээр замын үүд чиглэлд өдөрт 12 галтар явж байна. Одоо нэг 14 болж байна. Энээс цаашаага бол замын үүдийн буюу ирээний ачаал дийлэхгүй байна. Ирээн жинийний ачаал ихтэй байна. Тийм учраас энэ дээр бол бид нар контейнер тээвэр, зорчигч тээврийн ачааг аваад ийш нь зүүн баян буюу зүүн баян ханги мандлын чиглэлийн 281 км төмөр зам байхаа энэ чиглэлд нурмаг ачаа, нүүрс, төмрийн хөдөр, зэсийн баяжмал буюу уулуурхайн баялаг бүтээгдэхүүнүүд энэгээр зөөх ийм ачаал бодол. Транзит тээвэр, дамжин өнгөрөх тээвэр, зорчих тээвэр, бус ачаануудын тээврийг явуулаад ингээд хөрөлжүүлээд явах юм бол биднээс одоо байгаа суурь бүтцтэй Улаанбаатарын суурь бүтцээр тулгуурлаад үндсэндээ бол нэг 40 сая тонн ачаа зөөх болцоо бол байна. Бараг 2 дахин нэмэгдүүлэх болцоо. Тэгэхээр тэр 4.5 тэрбум долларын төсөлд бол бас ханги мандлын төмөр замын асуудал бол тусгагдсан байна. Бид өөрсдөө төмөр замыг хос болгох, цахилгаанжуулах. За ингээд одоо ганцхан төмөр замын юутай биш, одоо замтай биш. Бас одоо баруун талаараа, зүүн талаараа бас ингээд хоёр хөрштэйгээ холбосон ийм төмөр замтай болох. Энэ асуудлууд бол одоо манай төмөр замын мэргэжилтнүүд, за зүүн хойд Аз судалдаг эрдэмтэд одоо бүгд энэ саналуудыг дэвшүүлж байна. Тэгэхээр энэ талаар одоо бас Монгол улс төмөр замын бүтээн байгуулалтаа шинэ шатанд гарах ийм цаг үе болжээ. Одоо төмөр зам гэдгийг монголчууд бол ашиглаж эзэмшиж сурлаа. Харин 90 оноос хойш ардчилсан хувьсгалаас хойш Монгол орнд одоо эдийн засгийн бас нэгэн шинэ давлгаа бий боллоо. Одоо шинэ одоо бизнесмэнүүд төрлөө. Монголын эдийн засгт уул уурхаа одоо хүчтэй төрж орж ирлээ. Олон төрлийн бизнесд орж ирж байна. За энэтэй уялдуулаад Монгол газар одоо зайлшгүй төмөр зам хөгжүүлэх асуудал яригдж байгаа. Тэгээд одоо манай зарим нэгэн одоо эх орон сэтгэлгээтэй улс орны хөгжүүлэх гэсэн сэтгэлгээтэй улсууд бол төмөр зам тавьж эхэлсэн байна. Тэрний нэг нь бол та юм байна. Та тэгээд одоо энэ Монголд төмөр зам барих, монголчууд барих болсон энэ одоо чадвар онцлогийг одоо хэдийнээс мэдэрч эхэлсэн. Яаж одоо энэ монголчууд тавьж чадна гэж бодож эхэлсэн. Ер нь ямар үндслээр та Монгол төмөр зам тавьилсан бэ? Хоёр дахь одоо аж үйлдвэрийн хувьсгал зайлшгүй одоо Монголд хэрэгтэй болсон учраас төмөр зам одоо нэмж барих гэдэг юм уу одоо уул уурхаагаа дагаж дэд үтсээ хөгжүүл зайлшгүй шаардлага гарсан. Нэгдүгürt. Хоёрдугаарт бол Монгол улс өөрөө уудам газар нутагтай. Тэгээ яг ер нь бидний одоо ардчсан хувьсгал 90 оноос одоо ардчсан хувьсгалын одоо ач уянаар бид нар ч бас гадагш тутагш явж нүд нээж бас тухайн үеийн Америк, Европууд ер нь яаж хөгжиж исэн түүхийг ингээ харахаар дандаа төмөр замаар эхэлсэн мэт байл. Тэгээд миний бие бол яг бас тухайд уул уурхайн компани 2004 онд эхлүүлээд тэгээд ер нь бол ингээд энэ газар тариалангийн бүс нутгаар бол машины тээврээр ч юм уу уул уурхайн бүтээгдэхүүнийг тээвэрлэх ямар ч боломжгүй юм бай. Том дэд үтс хийж ээж энэ явах юм байна гэж зориг гаргаад тэгээд тухайн үед бол Улаанбаатар төмөр замаас тэтгэврт гарсан одоо олон инженерүүдийг ажилд авсан. Тэгээд анхны төмөр замаа эхэлж барьсан. Бид бүх төвшөндөө ер нь бид нар өөрсдөө ингэж барьж болох юм байна. Заавал одоо ингээд гадна дотны хүмүүс ирээд энийг барьчдаг гэдэг биш юм байна гэдэг ийм юутай болсон зориг ирмэлцэлтэй болж ийн гэж юу бол харж байгаа. Ер нь Америкийн нөгөө бид нар нөгөө Америкийг бүтээсэн суутнууд гэж нэвтрүүлэг Bloomberg-ээр үздэг шүү дээ. Тэгээд тэрэн дээр ч гэсэн ингээд харж байхад бол Америк үлдэрчтэй төмөр замын сүлжээ бий болчихсон. Тэгэхээр Монгол улсыг бол болдог бол одоо энэ сүлжээг бий болгох хэрэгтэй. И мы понимаем, что мировая практика говорит о том, что необходима электрификация Улан-Удайской железной дороги. И это есть в планах. Конечно, это не ближайшая перспектива, но для этого нарабатываются все мероприятия, которые необходимо воплотить в жизнь для развития дороги. Это, конечно же, удешевит время перевозки, это увеличит скорость перевозки и, соответственно, привнесет в Монголию новые технологии, инновационные технологии, которые просто необходимы для работы железнодорожного
транспорта в целом. Бид нар бол энэ төмөр замынхаа бодлогыг бол үндсэндээ бол одоо 2010 онд бол яг Монголын улсын хурал төмөр замын талаарх Монголын төрийн бодлогыг бол тодорхойлсон. Тэгэхээр энэний ихний үр дүнгууд бол одоо ингээд сая хэдэн 7 хоногийн өмнө бол гарсныг бол одоо манай үзэх сайн мэдж байна. Бид нар төрөөс төмөр замын талаар баримтлах бодлогын бичиг баримтын хүрээнд нийтдээ 6600 км төмөр замыг тавих ийм зорилт тавьж байгаа. Тэрний маань нэг том зорилго бол энэ сайн шандаас Алтан ширээд хүртэлх 27 км замыг энэ жил бид нар барьж дуусгалаа. Энэ замыг бид нар маш богино хугацаанд буюу 4 сарын хугацаанд эрчимтэй хөдөлмөрлөөд одоо ашиглалтанд өгөх гэж байна. Энэтхэгийн засгийн газрын 1 тэрбум долларын одоо хөнгөлтөө зээлээр газрын тус боловсруулах үйлдвэр байгуулах яг энэ цэглүү 27.7 км ийм төмөр замыг одоо Монгол улс бол цэвэр өөрийнхөө дотоод нөөц болцоогоор ингээд төмөр замаа тавьсан. Монголчууд бол одоо энэ өнгөрсөн 70 жилийн хугацаанд хийж сурсан нэг зүйл маань энэ төмөр замын одоо тээврийг зохион байгуулахаас гадна төмөр замын барьж сурсан гэж би хэлмээр байгаа. И, конечно, те планы, которые правительство Монголии, президент Монголии ставит задачи для всех, для увеличения вывоза угля с месторождения Таванталгойт, строительство нефтеперерабатывающего завода. Во всех этих проектах участвует Улан-Удайская железнодорога. И хочу сказать, участвует очень активно и, самое главное, продуктивно. Энэ зам цаашдаа чой болсон чиглэлд явах, эрээн цав чиглэлд явах, хөөт бичгтийн чиглэлд явах замын эхэл боллоо гэж үзэх хэрэгтэй. Энэ замыг Монгол улс өөрийн хөрөнгөөр өөрсдийнхөө боловсон хүчнээр өөрсдийнхөө хүч хөдөлмөрөөр бий болголоо. Тэгэхээр энэ бол цаашдаа бол Монгол улсын үндэсний аюулгүй байдал, Монгол улсын тусгаар тогтнол, эдийн засгийн аюулгүй байдлыг бэхжүүлэх, Монголын экспортыг нэмэгдүүлэхэд бол энэ бол өөрөө маш чухал ийм одоо ач холбогдолтой ийм үйл явдал болж байна. За энэ ийшээгээ бид нар Зүүн Баян 5-7 чиглэлийн замыг тавьж байгаа. Зүүн Баян 5-7 чиглэлийн 414.6 км замыг Монгол улс мөн өөрийнхөө дотоодын хөрөнгө оруулалтаар нэгсэндээ Эрдэнэс 5-7 компани ашигаар дээр нь одоо ардын армийн буюу Монголын одоо зэвсэгт хүчний анги нэгтгэлүүд суур бүтцийн тавьж энэ барилгын зэрэг анги нэгтгэлүүд шүү. Дээд бүтцийн Улаанбаатар төмөр зам тавьж энэ замыг ашиглалтанд оруулахар зорж байна. Одоо ажил хэд явагдаж байна. Эхний ээлжинд бид нар 153 тэрбум төгрөгийг оруулчаад одоо ажил явуулж байна. Энэ бол маш стратеги ач холбогдолтой зам байна. 2011-ээс 2012 он засгийн газар хоорондын хэлэлцээр хувь нийлүүлэгчдийн ээлжит бус хуралдаануудаар хувь нийлүүлсэн хөрөнгийн хэмжээг 339.5 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлв. 2013 он сайн шанд төслөг өргөн алтны гол улхын овоо хэсгэлэлд алсын удирдлагатай 3 зөвлөгийг барьж байгууллаа. 2015 он замын өдөртөөний нэгдсэн удирдлагын төвийн барилгыг ашиглалтанд орууллаа. Төмөр замчдын нийгмийн асуудлыг шийдэх зорилгоор 400 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай солонгос цэцэрлэгийг ашиглалтанд орууллаа. 2017 он Ачааны вагоны паркинг хүчин чадлыг 500 вагоноор нэмэгдүүлэхийн зэрэгцээ эх орондон Ачааны вагоныг үйлдвэрлэх шийдлийн эхлэл болгож 5 Ачааны вагон угсарснаар ажлын байрыг нэмэгдүүлж бадгүй хэмжээний валют хэмнэх боломжийг эхлүүлв. Мөн тээвэр удирдлагын төв СУП үйл ажиллагаагаа хийлээ. Түүхийн нефтийн дамжин өнгөрөх тээвэрлэлтийг 12 жилийн дараа дахин сэргээв. 2018 он Монгол улсын засгийн газар Монгол үндэсний аж үйлдвэрийн танхим хамтран нэрмжилсэн Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжийн нэгээр шалгарлаа. Ачааны вагон засварын депогийн ВКМ цехийг 12.7 тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгө оруулалтаар өргөжүүлж байна. 2019 он нефт боловсруулах үйлдвэрээс
сайн шин дөртөө хүртэлх дагнсан хэрэглээний салбар төмөр замын бүтээн байгуулалтын техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулан бүтээн байгуулалтын ажлыг дуусгав. Би юу гэж бодож байна гэвэл Монгол улс дор хаяхад нэг 3 төмөр замын коридортой болох хэрэгтэй байна. Хэрвээ эдийн засгийн энэ коридор байдлаар одоо ингээ 3 төмөр замын коридор байгуулснаар ямар ач холбогдолтой бэ гэвэл нэгдүгээрт бол бид нар бол одоо энэ уул уурхай болон одоо хүнд аж үйлдвэр, хөдөө аж ахуй, бусад олон төрлийн бараа бүтээтгүүнийг бид нар бол дөрвөн зүг рүү одоо энэ хил давуулж, далай давуулж улс орнууд хүрэх нэг боломжтой үүсэх юм аа. За зүгээр наацхийн жишээ гэтэл одоо бид нар 5 толгойн төмөр замыг зүүн буян сайн шинтэй холбогчхтал одоо 2 тийшээ одоо манай когчх нүүр төмөрийн өдөр зэсийн мэйжмэл гарах боломж л нэгтчихэж байгаа байхгүй юу. За нэг талаас бол энэ байна. Одоо ингээд нэгэнт бид нар төмөр замын нэгдсэн сүлжээ түүний дотор 2 твийг холбосон, Евразийг холбосон, Төв Азуу Азийг холбосон ийм нэгдсэн сүлжээтэй болж чадах юм бол 2 дахь том ашиг тус юу гарах вэ гэвэл энэ замаар одоо Европоос болон Зүүн Азийн орнуудын бараа бүтээгдэхүүн манай дээгүүр дамжин гарах юм байна. Мөн одоо 5 толгой удирдлага ордыг түшгэлсэн 267 км төмөр замын асуудал байна. Энэ төмөр замын доод суур бол нэг 85%-тай. За нийт одоо бүтээн байгуулалтын нэг үндсэн бүтэц бол нэг 50 орчим хувьтай, 51%-тай хийгдсэн байна. Тэгэхээр энэ замыг тавихад бид нар 267 км яваад Гашуун Сухатын боомтор гарах болцоотой. Ингээ Гашуун Сухатын боомтор гарвал бид нар энд нэгээр дамжаад Хонхоо боомтод хүрч болж байгаа. Бид нар энэ талаараа бол Хангин мандлын боомтор гарахад энэгээр дамжаад бид нар Цавбэдийн Тэнжин боомтодод хүрэх юм болцоотой. Дараагийн нэг зам бий. Энэ бол Шивээ хөрөнгийн чиглэлийн 46 км. Энэ 46 км зам бол Шивээ хөрөнгийн чиглэлд байгаа, Гашуун Сухатын чиглэлд байгаа, Нарийн Сухатын чиглэлд байгаа энэ бүлэг ордуудыг ашиглах болцоо бүрдэж байгаа. Энэ бүлэг ордуудаас эрчим хүчний хагас когссон 30 гаруй сая тонн нүүрс гарах болцоо бий. Тэрний нэг 18 саяын төмөр замаар 12 саяын автозамаар тэглэх болцоо боломж байгаа. За цаашаа явъя. Ингээд ийшээ явал Шинэст, Бургастай, Ховдын булган, Дөрвөлжин ингээд Цагаануураар гарах, Ардсуураар гарах ийм төмөр замын сүлжээний зураг байд юм аа. Энэ бол явандаа хийгдэх замууд. Энэ 5 толгойг дагсан Зүүн Баянгийн чиглэлд байгаа энэ 414 км уртын замын дагуу байгаа уул уурхайн ордуудынхаа эдийн засгийн өргөөжийг нэмэгдүүлээд үн цэнийг нэмэгдүүлэх гэсэн нэг санаа. Хоёр дахь нь бид нар дотоодынхон зам дээр энэ зам дээгүүр яваад энэ хятадын нутаг дээр илүү мөнгө төлж ийсэнс өөрийнхөө зам дээр яваад энэ өгөөжийн замынхаа энэ үр ашгийг Монгол талдаа үлдээх хоёр дахь сонирхол. Гурав дахь нь энэгээр дамжаад Хангин мандал, энэгээр дамжаад хоошо Сүхбаатар, энэгээр дамжаад Чой болсон Ирээн цав, энэгээр дамжаад Бичигт, энэгээр дамжаад Сүмрийн момтуудаар гарах болцоо боломж байгаа учраас энэ боломжуудыг эрэлхийлж энэ зам Монгол улсын хувьд бол стратегийн маш томоохон ач холбогдолтой замаа гэж ингэж үзэж байгаа юм аа. Мөн одоо Орос улбаны улстай бид нар ярьж байгаа. За энэгээр явахаар зэрэг одоо ямар ч ашиг байхгүй гэдэг хүмүүс ярьдаг л да. Тэгэхээр зэрэг энэ хойгоор явж байгаа энэ зам бол Байны ноо хүртлээ 4873 км байгаа. Энэ зам дээр төмөр замаар дамжин өргөх тээврийн тариф нормог ачаан 66.4% хөнгөлөлттэй байна. Тэгэхээр бид нар хөнгөлөлтөө эдлээд явхад Цавбэдийн очисон, Байны ноо очисон хоёрын хооронд томоохон ялгаа байхгүй болчихж байгаа. Тэгэхээр Монгол улсын гарцууд бол олон гарцууд байна гэдгийг бас харах хэрэгтэй. Монгол улс хойд хөршөөрөө, урд хөршөөрөө дамжаад далайн бомтууд дээр гарч байгаа энэ хилцээр нь өөрөө тухайн улс орны бүх төмөр замын байгууламжийг нэгдүгээр ашиглана. Төмөр замын гүүр, хоолой, усан дээгүүр, уулан дээгүүр бүх явж байгаа төмөр замыг бүрэн ашиглана. Дээр нь Монгол улсаар дамжин өнгөрөх буюу Монгол улсад үүсэн бий болсон ачаанд бүх төрлийн хөнгөлтийг эдэлнэ. За энийг тоон хэлбэрээр тооцоод үзэх юм бол 86% хүртэл хөнгөлж байгаа. Олон улсын байгууллагуудын хөнгөлтүүдийг бас бид нар дээр нь авч болж байгаа маа. Үндсэндээ Оросын улбаны улс бол Монгол улсад үүсэн бий болсон болон дамжин өнгөрж байгаа ачаанаас эх 25 жилийн туршид нэгч капекны ашиг олохгүй байя гэдэг ийм л
стратегийн зорилт тавьсан. Яг гэвэл Оросын холбооны улсын өөрийнх нь төрийн бодлого нь алс оронд тийм бүс нутгаа ачаа эргэлт энэ хөрөнгө оруулалтыг нэмэх бодлого барьдаг болохоос эндээс ашиг олох бодлого бол барьдаггүй маа. Энийгээ үүгээрээ нотолж байгаа юм. Дээр нь 25 жилийн энэхүү бидний зорж хийсэн хэлцээр маань хоёр талаас ямар нэгэн санал гарахгүй бол автоматар ахаад 25 жил сунгана. Мөн Улаанбаатар төмөр зам сая болоо Алтан ширээтийн чиглэлийн төмөр замыг тавих гол ажлыг нуруунд дээр явууллаа. Мөн одоо энэ зүүн баян 5 толгой чиглэлийн 414.6 км замын дээд үтсийг хийгээд Улаанбаатар төмөр зам оролцсон. Цаашдаа энэ замын операторыг бас Улаанбаатар төмөр зам хийн. Энэ Улаанбаатар төмөр зам зүүн баянгаас Ханги мандлын чиглэл рүү явах 281 км төмөр замын бас одоо тээвэрлэлтийг Улаанбаатар төмөр зам хийж оператор хийн. Тийм учраас Улаанбаатар төмөр зам маань өргөжиж байна. Цаашдаа улам өргөжнө гэсэн юм хандлагатай байна. Мөн одоо ачаа нэвтрүүлэх чадвараа улам сайжруулах ийм төлөвлөгөөнүүд гарч байна. Энэ замынхаа дагуу шинжилэлүүд хийж байна. Техникийн болоод замын шинжилгээ ажлууд хийгдэж байгаа. Тэгэхээр энэ бол Улаанбаатар төмөр замын үр өгөөжийг нэмэгдүүлнэ гэж бид нар ингэж үзэж байгаа маа. Цаашдаа Улаанбаатар төмөр зам өрсөлдөх чадвараа сайжруулж, ачаа эргэлтээ нэмэгдүүлж, улс орныхоо хөгжилд ихээхэн хувь нэмэр оруулна гэдэгт итгэлтэй байна. Дружба наших стран, наших народов, она прошла закалку 20 веком, турбулентным в самом прямом смысле этого слова. И строительство Улан-Баторской железной дороги, а мы часто в разговорах обращались именно к этой составной части, а потом совместная эксплуатация железнодорожников позволили сформировать высококвалифицированный состав рабочих, инженеров, руководителей. И на нашей стороне тех коллективов, которые работали здесь, сотрудничали, и на вашей стороне. И мы видели, как я не работал на Улан-Баторской дороге, представляя несколько иной молодой коллектив пенсионеров, но мы видели, с каким интересом встречались люди, которые вместе сотрудничали и работали. Вот эта дружба будет продолжаться. Следуя с поездом дружбы, мы посетили Чойр, памятник воинской славы, который воздвигнут в честь пребывания тогда еще в Монгольской Народной Республике советских войск. Добрая память у людей Монголии осталась об этом событии. Сегодня этот памятник реставрируется, делается еще лучше. И это свидетельствует о том, что дружба между монгольским и российским народом продолжает укрепляться. Это очень радует, это очень хорошо. За эти 20 лет, которые я работала в Наушках, мы очень тесно сотрудничали с монгольскими железнодорожниками. Станция пограничная, вопросов возникало много, поэтому мы старались как-то находить контакты, не нанося ущерб интересам наших стран. Работали так, чтобы обеспечить пропуск поездов через пограничный пункт Наушки-Сухобатор. При работе на пограничной станции возникает много разных ситуаций. Иногда приходится как-то быть дипломатом для того, чтобы решить вопрос с таможней, с пограничниками. Мы последние годы очень хорошо работали. Начальник станции был Басендорш. А самый первый начальник станции, когда я приехала, Басендай был. А с Доржем мы работали много лет. И если мы встречались, возникает вопрос, я приезжаю в Сухобатор, у него возникает вопрос, приезжает в Наушки. Мы проводили совместные субботники. Работники Сухобатора приезжали в Наушки, мы ездили в Сухобатор. Потом в те годы, еще до развала Советского Союза,
были соцсоревнования между дорогами. Делегации обменивались делегациями, подводили итоги, но всегда побеждала дружба, потому что показатели у нас немножко разные, точно подвести нельзя, а дружба всегда остается понятием таким вот очень хорошим. Би Ажылтай Судлын вагон депо Улан-Батор 80-85 год. Не просто было. Вагонное депо только начинало работать. Значит, начинали ремонтировать вагоны. Я сегодня с уверенностью могу сказать, мои самые лучшие друзья Александр, Намжил и много-много других, которые с самого начала работали в этом депо. И я бы хотел пожелать в связи с 70-летием церемонии начала работы Улан-Баторской железной дороги всем здоровья, счастья и много тугриков. Во время работы, в период работы, мне предоставилась возможность увидеть всех космонавтов. Вот даже больше того, они все расписались на моей карточке. Первый – Гуракча. Пусть вас не смущает. И остальные его команда, значит, его сослуживцы, будем говорить вот так. Тогда это было и для Монголии, и для сибиряков очень важно. Космонавт, земляк, ибо Сибирь и Монголия – одна земля. Ну вот такая фотография, значит. Манай мөнхийн өрш Орос улманы улсын найрамдал хамтын ажиллагаа дээр нь Монгол улсын тусгаар тогтнолыг Орос болон Хятадууд хүлээн зөвшөөрөх хамгийн том улс төр эдийн засгийн том баг нь бол Улаанбаатар төмөрзөм. Улсын хилийн баг нь Улаанбаатар төмөрзөм хоёр дээр Монгол улсын тусгаар тогтнол өнөөдөр оршиж байгаа. 20 дугаар зуунд бол Улаанбаатар төмөрзөм улсын хөгжлийг дагуу чирч одоо ингэж явж ирлээ. 21 дугаар зуунд ч гэсэн энэ одоо хурдаан сааруулахгүй улам чамбайруу чангалж хурдлана гэж галт тэрэг одоо хурдлана гэж ингэж одоо ойлгож байна. Улсын хөгжил эцсийн эцэст төмөр замаас л хамаарна. Төмөр замтаас л хамаарна. Тэдгээрийн саглаг, хариуцлага, мэдлэг, чадвар аливаа бүхэн тэднээс л хамаарна. Ингэж л би ойлгож одоо явдгийг. Уважаемые железнодорожники, уважаемые ветераны, позвольте мне от всей души поздравить вас с нашим большим праздником, 70-летием образования Улан-Баторской железной дороги. Мне хотелось бы пожелать в этот день, конечно же, успехов каждому из вас в труде, перспективов в развитии нашей дороги. И я желаю, чтобы мы с вами еще через многие-многие годы отпраздновали и 80-летие. И это 80-летие мы отпраздновали в рамках электрификации и строительства новых вторых путей. Желаю вам светлого,
мирного неба над головой и, конечно же, по нашему железнодорожному зеленого света впереди. С праздником, уважаемые железнодорожники и ветераны! За ингээд Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгийн 70 жилийн ой мэндийг мэрэгжил нэгт бүх төмөр замчтай төмөр замаар үйлчлүүлдэг бүх Монголын ард иргэдэд хүргээд ад жаргал сайн сайхан инх тунхыг хүсэн өрөөё. Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийг үүсгэн байгуулагдсан, тулгын чулуугийн тавьж, галын асааж, өрхийн татсан. Энэ нийгэмлэгийг өсөж хөгжөхөд томоохон хувь нэмэр оруулсан үеийн ахмадуудаа яг эд одоо ажиллаж байгаа инженер техникийн ажилтан нийт албан хаагчдаа ирээдүйд Монголын төмөр замыг авч явах боловсон хүчин залуучуудаа Улаанбаатар төмөр зам нийгэмлэг байгуулагдсны 70 жилийн түүхтэн баярын мэндийг хүргэж эрүүлийн кац жаргал энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж Монгол Улсын засгийн газрын нэрэмнээс болон хувьяасаа аз жаргал сайн сайхныг хүсэж хүндэтгэн мэдчилье. Бид нар төмөр замынхан бүтээн байгуулалтыг хийх тусам зам дагсан олон хөгжил, гадаад худалдаа, эдийн засгийн харилцаа сэргэнэ гэдэгт итгэлтэй байгаа. Хөгжил цэцгэлэлтийн ман зам улам дардан байхын өрөөлийг дэвшүүлье. Ган зам дардан байг галт тэрийг хурдалж байгээ. Улаанбаатар төмөр зам нийгэмлэг нь 20 дугаар зууны Монгол улсын түүхэнд улс орны бүхий л салбаруудад үр нөлөөгөө үзүүлж хөгжил төтөлсөн ийм зүтгүүр байлаа. Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн 70 жилийн түүх бол монголчууд бидний хөгжил дэвшлийн түүх юм. 20 дугаар зууны Монголын түүхэнд түүхэн үүргээ нэр төртөө биелүүлсэн Монголын төмөр замчид та бүхэнд хөгжлийн хурдсуур хүчрэг тэнглэгээр улс орныхоо эдийн засгийг бэхжүүлэх шин сорилт бидний өмнө тавигдж байна. 21-р зууны чинэлэг баян Монголын түүхийг нийт монголчуудтайгаа хамтдаа бүтээцгээе. Монгол улсын нэгэн жарны хөгжил, дэвшилт, хөгжлийн түүчээ зүтгүүрийн үрийг гүйцэтгэсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн үе үеийн төмөр замчтай Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд эрүүлэг, хөгжил, дэвшилт, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол улс хөгжин манддаг. Ад суулгаж ирээсэн болд зам жирийн холыг ойрт тулж газрыг товчулсан элчит зүтгүүрүүдэд цаг мөчөд тоолон хурдлана. Дэлгэр Монгол орнон дэлхийтэй холбосон Улаанбаатар төмөр замчдын ажил үйлсээр нүүм өвөөгийн эрүүл аавын мэрэгжлийг өвлөн хөгжлийн түүхийг өртөөлөх хөвгүүдэх тийм жолоодсон өндөр хурдны зүтгүүр локомотив дохиогон хангин усаар амжилт бүтээлийн дараачийн өртөө рүү хөдөлж байна. Улсыг минь улс болгосон Улаанбаатар төмөр зам дэлгэр орон иймэн дэлхийн хөгжилд хүргэх Улаанбаатар төмөр зам Монгол улс хөгжин мандах зам Улаанбаатар төмөр зам. Төмөр замчид бид хөгжлийн зүтгүүр